Сарны дээгүүр нисч яваа нисдэг тавгийн үзэгдлүүд одоо хүртэл үргэлжилсээр байна. Японд бөмбөрцөг хэлбэртэй биетүүдийг сарн дээр нисч яваа үзэгдлийг телескопоор харсан байна. Бөмбөрцөг хэлбэртэй бит NASA-гийн албан ёсны бичлэг. NASA сарн дээрх нисдэг биетийн судалгаанд зарцуулсан мөнгө нь үр ашигаа өгсөн юм. NASA-гийн тэтгэвэртэй гарсан хоёр даалгаврын мэрэгчлэгтэнүүд сарн дээр харьгаргийн нисдэг биет харсан гэж мэдээлж байжээ. 1976 онд NASA-гийн хуучин ажилчин Otto Binder NASA-г нисдэг биетийн талаарх мэдээллийг өөр сууг ашигласан мөн нисдэг биетэд нууц нар хэрэгэлсэн гэж шүүмжилжээ. Otto-гийн хэлснээр Apollo 11-ийн сансрын нисгчид сарн дээр том оврын нисдэг тавгууд сарн дээр байхыг харлаа гэж илтгэж байхыг радиогоор сонсчээ. On the lunar surface, right in the middle of the sea of Уг биетийг харсан газар нь Аполло 11-ийн газарцсан газар болж таарчээ. NASA-гийн домогт сарны алхалтыг хийхээс өмнө хоёр нисдэг биет уг буух газар нь эргэлдэж байсан тухай ном нийтлэхэд Otto Binder-ийн үгийг цөөн хідэн хүн нухацтайгаар хилэлцэж байжээ. Маурисо Шатлайн NASA-гийн дотоод ажилтан байсан бөгөөд тэр Аполло ажилтнуудын радио болон радарын системүүдийг нилээд хэсгийг нь зохиож өгчээ. Түүний бүтээлүүдэд 11 патент олгосон бөгөөд NASA-гийн нууц мэдээлэлд нэвтрэх хэрэгтэй байжээ. Тэр номондоо Аполлогийн нисгчд болон удирдлагын төв хоорондын харилцсан яриануудыг хавсаргасан байжээ. Түүний ном дээр манай сансрын нисгчид газрын анхны алхмыг хийх гэж байна. Харьгаргийн нисдэг биетүүд ойр хавийн сарны тогооны ойролцоо зэрэгцэн зогсон ажиглалт хийж байсан талаар мэдээллийг тус тус хийсэн байна. Маурисо Шатлайны номдо харьгаргийнхан маш том толгойтой байсан гэх бөгөөд түүнийхээ ачаар их хэмжээний сүйтгэл хийх чадвартай байсан гэх бөгөөд тэр өнгөрсөн цагт харьгаргийнхэн дэлхийг довтлож байсан гэдэгт итгэлтэй байгаа юм.
the title of Maurice Chatelain's book proves he was in no doubt that aliens had invaded planet Earth in the past. Хэрвээ та хойд Америкийн бөөгийн домог, эртний Европын үлгэр судлал, Австралийн уугуулчууд буюу аборигенчуудын үүсэл эсвэл энэтхэгийн эртний бичвэрийн ялангуяа Ирак дахь Сүмерийн шавар пайзын бичвэрийг судалдаг бол бүхэл хөгжингүй соёл иргэншил одооноос ирж гайхалтай технологиг үзүүлж байгааг дүрсэлсэн байдаг. Заримдаа тэд генетикийн аргаар хүнийг өөрчлөн хүнтэй хурцдаг байжээ. Эдгээр тэнгэрийн бурхад гихч үргэлж гайхамшигтай хөлөг хөлөглөн ирцгээдэг байжээ. Тэнгэрээс ажиглагчид эмхтэй хүний гоо сайхныг анзаар тэдэнтэй хурцдаг байжээ. Тэгээд хүүхдүүд нь агуу биетэй байсан учраас нефилим гэж нэрлэгддэг удирдахч нар байж гэнэ. And the watchers from the sky saw the daughter of men were beautiful, and they bred with them. And the children were giants, who became rulers, not of human flesh. They were called the Nephilim. The most ancient written texts on planet Earth date from the Indus Valley. Хүн төрөлхтний мэдх хамгийн хуучны бичмэл бол Веда. Хамгийн багадаа 5000 жилийн настай байсан. Энэ хүн өмнө Star Wars киноны Darth Vader дүрийг бүтээх санаа өгч гэр. Веден оддын хүмүүс Вермина гихч хөлөг хөлөглөн ирж дэлхий дээр буусан талаар бичсэн байж. Эртний Ведан Дева гихч амьдралтай олон гаригийн систем байдаг гих ертөнц хоорондын удиртан телепат болон гариг ертөнцийг сөнөх чадвартай цөмийн зэвсгийн хүчтэй элт давуу хүчтэй холбоогоор удирдах дуулдаг гэж хэлсэн байдаг. Nuclear weapons powerful enough to destroy an entire planet. Энэтхэгийн домогт уг хүмүүсийг холын зайнаас дайсныг идрүүлэх чадвартай үл үзэгдэгч онгоц хөлөглөн ирдэг байсан гэж их сурвалжид мэдээлсэн байна. Using a form of psychometric radar.